Яаж бичлэг хийдгийг заагаад өг, ийм бичлэг хийгээрэй. За одоо тэгвэл би одоо яг одоо хийлээ. За сайн байцгаана. Өнөөдрийн бичлэгээр манай сая харсанчлаа нэг хүн бичлэг постлох аргыг за асууж исэн. За тэгээд за эхлээд энэ их чи YouTube-тай байх хэрэгтэй. YouTube-тэй байгаа зү өө. Энэ нэг юу гэсэн профайл зураг дээр ороод switch account гэдэг дээр дарна заяо. Чи тэгээд энэ дээр одоо өөрийнхөө аккаунтыг оруулаад аккаунтыг оруулан заяо. Мэдэн те? Аа. Тэр. За тэгээд Google аккаунт би сая яач буруул. За. За ингээд чи switch тэр үед нэр идрээ сонгоод зургийг сонгоч. За чи тэгээд энэ нэвх тэмдэг дээр дарах хэрэгтэй. Нэвх тэмдэг. Энэ за чи тэгээд эндээс хүссэн бичлэгээ постлно. За би жишээлбэл нэг random бичлэгээ сонгочлоо. Stand up юм тоглож байгаа. Тэгээд failed за. За одоо чи энэ дээр нь хүссэн үгээ бичиж болно. Гарчгаа бичлэг. Энэ нэг харагдаж байгаа энэ харандаа ч юм уу бал шиг юм. Энэ дээр дараад thumbnail өгж болно зургнуудаас. Ихтэй нэг зүйл өнөө энэ дээр дараад чамд өнөө нэг утасны дугаар ямар улсын иргэд эдрийг асууж магадгүй. Чи тэгээд тэрийг нөхөөд нэг чамд мессенжерээр код ирнэ. Тэр кодын тэгээд нэг 6 оронтой код ирээд тэрийг нь хийгээд одоо thumbnail ээж болно. За тэгээд ер нь ингээл амархан дөө. А постлохтоор бол энэ upload гэсэн энэ дээр дарна. Upload. За чи хүүхэд бол yes kid, хүүхэд биш бол ингээл за би хүүхэд болохоор. За ингээд постл. Датанаас чи амараад хэр урдан постлоход тэгнэ. Гэхдээ би энийг постлохгүй болохоор одоо энэ нэг 3 6-аас энэ дээр дарна. Delete upload гэж. Постлох байсан бол чи өнөө чи юу гэдэг юм бэ би. Одоо постлох байсан бол зүгээр л хүлээ чинь. Датанаас чи хамаараад бичлэгний урт хугацаа, урт богиноос хамаараад постлох хугацаа нь өөр. За тэгээд бас нэр манайхаа subscribe дараач. Энэ үнэ хардаа. Тэр 534 савта. Хөөе, гаруудаа subscribe дараач. Тий. Subscribe дараач. А дарцсан уу? А мундаг хөхт. За өнөөдөр бичлэг энэ хүрээд дууслаа. Лайк саба дарцсанд нь баярлаа. Дараагууд нь ч гэсэн дарчдаг. За дарцсан. За баярлалаа.